Улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн үрэний мэдэгдэл 2025-аас 26 оны төсвийн төсөөлийн тухай хуулийн төслийг төсвийн доктортой байдлын тухай хуульд заасан төсвийн тусгай шаардлагад нийцүүлэн боловсруулан хуульд заасан хугацаанд улсын хурлд өргөн мэдүүлэн танилцуулж байна. Дэлхийн нийтийн амарсан сар тахлын төгсгөлд тэр залгаад геополитикийн хурцлбал нөхцөл байдлаас улбатай сүүлийн 40 жил тохиолдоогүй инфляцийн дарамт урд түршид тогтоосон хөл хорой, улс орнуудын төв банкуудын хэрэгжүүлсэн мөнгөний эрс хатуу бодлого зэрэг нь манай улсын эдийн засгийн томоохон сорилтыг бий болгож байна. Гэсэн хэдий ч засгийн газар өнгөрсөн онд экспортыг эрчимжүүлж, гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх, эдийн засгийг сэргээхэд чиглэсэн арга хэмжээг үн шаттай авсны үр дүнд 22 оны 1-р улиралд 3.9 хувиар агшаад байсан эдийн засаг оны эцэст 4.8 хувиар өслөө. Түүнчлэн 22 онд 16.9 хувьд хүрч байсан инфляц оны эцэст 13.2 хувьд 23 оны эхний 4 сарын байдлаар 11.3 хувьд хүрч хайцсангуу тогтворжиж байна. Монгол улсын засгийн газраас сүүлийн 3 жилд хугацаа тулсан арилжааны нөхцөлтэй засгийн газрын үндсэн асуудыг эдийн засаг төсөв дарамт учруулахгүйгээр шийдвэрлэж ирлээ. Тухайлбал 2017 онд авсан 800 сая долларын гэрээгээ бондын үлдэгдэл төлбөр болох 368.4 сая долларыг 2023 оны 5-р сарын 1-ний өдөр бүрэн төлж барагдууллаа. За ингэснээр 2021 оноос хойш нийтдээ тэрбум 650 сая ам долларын үрийн зохицуултыг амжилттай эргэжүүлж, үр дүнд нь өнөөдөр үрийн дефолтын эрсдлээс бүрэн сэргийлж чадлаа. Экспортын сэргэлт үргэлжилж, энэ оны 5-р сарын 14-ний байдлаар нүүрсний экспортыг өмнөх оны мөн үеэс 4.6 дахин өсгөж 20.7 сая тонд хүргэж чадлаа. Экспортын гол бүтээгдэхүүний нүүрсний тээвэрлэлт борлуулалтад үүсэт байсан хүндрэл бэрхшээлийг арилгаж ил тод нээлттэй болгох ашигт малтмал тойрсон авилга алдан тушаалын эргүүдийн хууль хяналтын байгууллагаар шийдвэрлүүлэх зэрэг томоохон арга хэмжээг өнгөрсөн 2022 оны сүүлээр эхлүүлснийг энэ онд эрчимтэй үргэлжлүүлж байна. Монгол улс анхудаа биржээр нүүрсэн амжилттай ил тод нээлттэй арилжаалж уурхайн ам нөхцлөөр хямд зарагдаж байсан нүүрсийг хил нөхцлөөр өндөр хүнтэй борлуулж эхлээд байна. Ингэснээр байгалийн баялагын үнц нь өсөж, Монгол улсад орох валютын урсгал нэмэгдэж байна. Үүний үр дүнд 2022 оны 1-р улиралд 1 тэрбум ам долларын арилгалттай байсан төлбөрийн тэнцэл энэ оны 1-р улиралд 79.6 сая ам долларын ашигтай болж, улмаар 2.4 тэрбум долларт хүрч унаад байсан гадаад валютын албан нөөц энэ оны 4-р сарын байдлаар 3.7 тэрбум долларт хүрч өслөө. Дэлхийд дахин эрчим хүчний болон хүнсний үнийн өсөлт 2023 оны эхнээс саарсан мөн урд түршид сар тахлын хатуу хөл хоройгоо цуцсан зэрэг нь манай улсын экспортын голлог бүтээгдэхүүний гадаад эрэлт болон үнэнд эргээ нөлөөлж байна. За оюутлын далд уурхайн үйлдвэрлэлд эхэлж шинсэргэлтийн бодлогын хүрээнд хэрэгжих бомбтын болон дэд үтсийн томоохон төслүүдийн бүтээн байгуулалт эрчимжиж байна. Засгийн газраас эдийн засгийг сэргээх чиглэлээр хэрэгжүүлж байгаа дээр дурдсан арга хэмжээнүүдийн үр дүнд эдийн засгийн өсөлт 2023 онд 6% хүрч сар тахлын өмнөх 2019 оны түвшнээс өсөхөр байгаагийн зэрэгцээ энэ оны эцсийнхэд төсвийн орлого төлөвлөсөн хэмжээндээ бүрэн хүрэх хүлээлттэй болж байна. За бид эдийн засгаа сэргээх, засаглалаа сайжруулах чиглэлээр богино хугацаанд олсон амжилтаа баттган чармааж ажиллавал 2024 онд экспортыг 14.2 тэрбум долларт хүрч гадаад худалдааны ашгийг 4.3 тэрбум долларт хүргэх өргөж эдийн засагт 6.5% өсөж инфляц 8% хүрч тогтворжих зорилт мөн хүлээлттэй байна. За цаашид экспортыг нэмэгдүүлэх төслүүдэд гол анхаарал хандуулан төрөлжүүлэх альва гадаад шокоос эдийн засгийн хамаарлыг бууруулж эдийн засгийн дархлааг бий болгох нь дунд урт хугацааны тогтвортой өсөлтийн суурь байх болно. Монгол улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн үрэний мэдэгдэл 25-аас 26 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төсөлт 24 онд нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого 21.1 их 80 төгрөг, за нэгдсэн төсвийн нийт зарлагын хэмжээг 22.9 их 80 төгрөг, нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийг 1.8 их 80 төгрөг буюу дотоодын нийт төгтөний 2.8 хувьтай тэнцэж байгаагаар тооцож төсвийн тогтвортой байдлын тухай хуульд заасан тусгай шаардлагууд бүрэн нийцүүлэн төлөвлөлөө. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн үрэний мэдэгдэл
25-26 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсэн анхаарал тавьсанд баярлалаа.